баярлалаа. Би нэг 2-3 асуулт асуухёо. За, нэгдүгээр тийм бямд цогт ача нарын гишүүдээс Эрдэнэрийн усан цахилгаан станцын бүтээн байгуулалттай холбоотойгоор ерөнхий сайдад тавьсан асуулга. Үүнтэй холбоотойгоор би нэг асуух гээд байгаа зүйл бол хөхмөр төсөл гэж байна. Тэгэхээр Монгол орны томоохон голмөр нь бол дандаа гадагшаа урсгалтай, хөрш орнуудтайгаа хилцээр хийх шаардлагатай, олон улсын гэрээ конвенцэн ч тийм байгаа. Тэгэхээр энэ талаар та бүхэн маань одоо хийсэн яриа хэлцээр гарсан үр дүн байгаа юу? Энэ ер нь хөхмөр төсөл маань ямар төвчөнд явж байгаа вэ гэдэг талаар хариулт өгч болох уу? Үүнтэй уялдуулаад би асуух гээд байгаа юм бол нэгэн тэр томоохон гол мөрнийг төшгөлүүлээд томоохон усан сан байгуулах гэж байгаа бол манай орны хойд аваад үзэх юм бол энэ усан цахилгаан станцын үүргүүлбэл муугүй юм ба шүү дээ. Тэгээд тийм учраас энэ талаас нь тав хүмүүс маань судалж байгаа зүйл би юу гэсэн нэг юм асуулт байна. За, 50 бэх сайд бол энэ Багнуурт ажиллаж байхдаа энэ зүүн бүс, ялангуяа энэ ажилч үйлчлийн бүс Хинтээ аймгийн цахилгаан эрчим хүчний хангамжийг сайжруулах, энэ дэд үтсийг сайжруулах чиглэлээр бол нэлээд одоо дэрэвтэй том их ажлуудыг хийсэн. Жаргалтан суман дээр одоо 35 КВ-гийн ийм дэд станцыг байгуулсан. За, үүний үр дүнгээр тэнд зүүн бүсийн хэмжээний томоохон мах боловсруулах үйлдвэр байгуулагдж байна. Цаашлах юм бол Монголын анхны нуул уурхайн төв Бэрхэд мөн томоохон дэд станцыг байгуулсан. Үүний үр дүнгээр Хинтээ аймгийн зүүн хойдлын сумдын цахилгаан эрчим хүчний хангамж, найдвартай хангамж бол дээшилж байгаа. Энэ байдал бол сайжирсан. Гэхмэчлэнгээр олон зүйлийг хэлж болно. Ер нь энэ дэд үтсийнх нь суурь бүтээн байгуулалтын юмыг нь л төр харьцуулал хийгээд өгчих юм бол ховын хөвшил аж ахуй нэгж бизнес эрхлэх, хөрөнгө оруулах ийм суурь одоо болцоо нэгдээд өгдгийг нэг тодорхой шиг бол энэ. За, цаг байгаа учраас би нэг тодруулж асуух гээд байгаа зүйл бол энэ сэргийгдэх эрчим хүчин тэр тусмаа нарны эрчим хүчний станцууд бол нэлээд хүндрэлтэй байна. Энийг бол ойлголоо. Тэгэхээр энэ хувийн өрхийн цахилгааны хэрэглээг хангахад энэ нарны их усрыг ашиглах өмнө нь эрхцөө орчин бүрдсэн гэж би ойлгож байгаа. Нарны их усрээр цахилгаан эрчим хүчнээ хангаад илүүдлийг нь одоо төвийн эрчим хүчний шугам руу борлуулах тийм боломжтой. За, 82 эрчим хүчний сайд нанслын тань бэхэрүүлнэ. Баг чадлын тархмал сэргийгдэх эрчим хүчний их усруудыг бид дэмжиж байгаа. За, эрхцөөн зохицуултыг бид хийсэн. Баг чадлын дархмал их усруудыг ахуйн хүрээнд бий болгох. За, энийг нэг төрлийн одоо орлого хэрэг дамжиргаагаа дэвшлүүлэх орлого олох хэрэгсэл бизнес болох юм боломжтой байгаа. Өөрөөр хэлбэл баг чадлын сэргээх эрчим хүчний их усрээс цахилгаан эрчим хүчний хэрэглээг хангах, за, илүүдлэгээ бол системд өндөр үнээр зарах юм боломж эрхцөө акт зохицуулагдсан. За, хэдийгээр одоо энэ ашигтай боловч хөрөнгө оруулалтын зардал өндөр байгаагаас болоод бидний сансанчлан одоо бас өргөн дэлгэр тархаж чадахгүй байна, хэрэгцээсээр бий болгож чадахгүй байна. Энэ бол одоо санхүүжилттэй холбоотой байна. Тийм учраас одоо бид цаашдаа ийм одоо их үсвэртэй болоход одоо эдийн засгийн хувьд өгөөчтэй байх, манай хэрэглэгч зээл зээлийн хувь санхүүгийн ачааллын давх хэмжээний санхүүгийн загварыг бий болох шаардлагатай байна гэж ингэж харж байгаа. Бас би бас хэд хэдэн айлуудаар явж үтсэн, маш их тохиромжтой юм байлаа. Ялангуяа энэ төв сүрэн газраас аслагдсан цэгүүдэд, айл өрхүүдэд гэр орноо одоо сэргийгдэх эрчим хүчний тархмал баг чадлын их усрээр дулаан эрчим хүчний хэрэглээг хангах энэ боломж бол маш тохиромжтой юм байлаа. Тэг шийдсэн байна. Ганцхан одоо миний төрүүнээ хэлдэг, за, санхүү дээр л одоо ачаал болчоод байна. Энийг одоо хөнгөлтэй нөхцлөөр шийдэх арга байна уу гэсэн юм хүсэлтийг тавьжилээ. Бас дээр нь худалдаж авдаг үн одоо сэтгүй эрчим хүчний нэгдсэн системээс
худалдаж эргэлгийн үйлдвэрлэсэн дархмалын хөөсөрөөс худалдаж авдаг их үн төвийн эрчим хүчний нэгдсэн системээс худалдаж авч байгаа үнээс үнэтэй боловч энийг одоо өшөө их өндөрсгэж өгвөл бид энэ зөрүү орлогоосоо энэ их үсвэр бий болгосон санхүүжилтэндээ одоо санхүүжилтэд төлөөдөх боломж гарах юм аа. Нэг хэсэг хугацаанда энийг нэмэх боломж байна уу гэсэн юм хүсэлтийг тавьжээ. Бид энийг холбогдох газар эрчим хүчний зохицуулах хороонд судалж танилцуулахыг үүрэг болгоцсон. Ажлын хэсэг гаргацсан ажиллаж байгаа ойрын үед танилцуулга ирэх байхаа гэж ингэж бодож байна. Мэдээч хэрэг одоо энэ бол бас салбар санхүүгийн ачаал болно. Гэхдээ ингэж одоо эдийн засгийн аргаар дэмжижээж эко, ногоон, эрчим хүч за манай хэрэглэгчд одоо бие даасан хараат бус байдлыг байдлаар эрчим хүчний хэрэглээг шийдэх. Дээр нь одоо энэ хэрэглэгээ өсөж байгаа систем ачааллаа даахгүй байгаа үед энэ ачааллыг одоо бууруулах боломжийг бүрдүүлнэ гэж ингэж харж дэмжиж ажиллаж байгаа. За их хот Алтангилийн их хот байгуулагч 86. За Батэрд нэг шивний асуултанд хариулъя. Хөхмөт зөвчлөлтэй холбоотой. За тэгэхээр Монгол Улсын хэмжээнд энэ гадаргын усны урсгийн тохируулга хийх нөөцийг нэмэгдүүлэх зорилгоор хөхмөр гэж үндэсний хэмжээний юм хөтөлбөрийг баталсан. Энэ хөтөлбөр 2050 онгордох хэрэгжин. Монгол Улсын хэмжээнд 33 байршилд энэ чиглэлийн төсөл хэрэгжүүлэхээр ингэж төлөвлөсөн байдаг. За 2030 он хүртэл эхний ээлжинд бид нэр 10 байршлаа эндээс тодорхойлж авсан байж байгаа. За бүр богино хугацаанда бол засгийн газрын үйл ажиллагааны мөрөнгө хөтөлбөрийн эх 4 жилд 2020-24 оны засгийн газрын үйл ажиллагааны мөрөнгө хөтөлбөрт 2 төслийг нэр заагаад оруулсан байж байгаа. Орхон онг, Хэрэлтэн тоонд гэж. За орхон онг энэ хоёр төсөл маань мөн одоо шин сэргэлтийн бодлогын 90 төсөл дотор багтаад ороод бэлтгэлт нь хангагдаад явж байгаа. За орхон онг төслийн хувьд бол ер нь энэ онг голын урсцыг нэмэгдүүлж улмаар улаан нуурын одоо нусыг нэмэгдүүлэх ийм одоо эхний шатна. За энэ нь бол үндсэндээ бид нар бас хилээд байдаг экологийн шин чанартай төслөө гэж. За хоёр дахь шатна бол тэндээсээ цаашаа дамжаад говийн бүсийн одоо үйлдвэрлэл ундны усны хэрэгцээг хангах ийм зорилттой одоо хоёр үе шаттай хэрэгжих. За төслийн нийт өртгийг бол 1.2 их 80 төгрөг гэж тээзүүлдэ орсон байж байгаа. Тээзүүг боловсруулсан одоо нарийвчилсан зураг хийгдэх ёстой. За ингээд одоо төслийг хэрэгжүүлэх санхүүжилтийн асуудлуудыг яригдах шаттай явж байгаа. За Хэрлэн тоон төслийн хувьд бол Хэрлэн голоос зүүн өмнө бүсийн бас л одоо үйлдвэрлэл ахуйн хэрэглээний усыг хангах зорилттой ийм төслийн тээжүү одоо нэлээд хэдэн жилийн өмнө боловсруулагдсан тээжүүг шинжлэн боловсруулах шаардлагатай байж байгаа. За өртгийн хувьд бол бас л одоо нэг 1.1 их 80 төгрөгийн өртгтэй ийм хоёр том төсөл байж байгаа. Одоо төслүүдийг ер нь одоо хөдөлгөх чиглэлээр засгийн газар дарын шин сэргэлтийн бодлогын төслүүдийн явцын талаар байнга эдийн засгийн яамнаас оруулж байгаа. Энэ хүрээнд байгуулагч ажилч үйлчлэлийн яам эдийн засгийн хөгжлийн яамтай хамтраад Эрдэнэ төслийг урагшлуулах чиглэлээр боломж түүх арга хэмжээнүүдийг авч төлөвлөлтийн шатанд явж байгаа. За Батман Мөгийн Батэрд нэг шин тодруулчихсан. За Улаанбаатар хот томоохон хотуудыг төшөөлж байгуулсан ТЭЦ-ийн хүчин чадлыг нэмэгдүүлэх чиглэлээр төсөл хэрэгжүүлж байгаа энэ өргөж өгч байгаа энэ бол санал нэг байдаг. Энэ захиргааны их үсвэрийг шинээр бий болгох 5 дугаар захиргаан станц гээд олон жил ярьлаа. Энэ талаараа нэг тодорхой тайлбар өгч болох уу? За би түрүүн хэлсэн Хэнтэй аймгийн захиргаан эрчим хүчний хангамжийг сайжруулах чиглэлээр та уу юуийн эрчим хүчний яамнаас онцгой анхаарал тавьсаа. Манай хотлын хойдлын Батжирээд тэгээд адал бол одоо сэргийгдэх эрчим хүчээр ханган төв эрчим хүчтэй холбох холцоо байхгүй гэж ийм дүгнэлт гарсан байсан шүү дээ. Тэгвэл энэ наадлын одоо томоохон дэд үтсийг нь удаа дараа өргөжүүлснээр ингээд төв эрчим хүчтэй холбогдсон. Одоо энэ төвсөрийн газрын цахилгааны эрчим хүчний хэрэглээ нэмэгдэж байгаатай холбоотой энэ сүлжээг сайжруулах нөгөө нь ойл тавын шугам сүлжээг сайжруулах чиглэлээр арга хэмжээ авч байна. Энэ Хэнтэй аймаг руу хийх ажил за 82 тамирх сайд. Улаанбаатар хотод баригдах 5 дахь дулааны
савдгаар захилгаа станцын гэрээ концесс эзэмшигчнэр концессийн гэрээнээс татгалцсантай холбоотой гэрээний үүргээ биелүүлэх боломжгүй болсон. За гэрээ байгуулах явцдаа бас алдаатай суурь судалгаануудыг дутуу хийсэн сууж алдаа гарсан юмнууд байгаа. Газрын сонголтон дээр алдсан, газрын маргаантай байгаа, газар цэвдэгтэй байгаа, дэд бүтцийн газруудыг шийдээгүй, дэд бүтцийг хэрхэн санхүүжлэх талаар тусгаж оруулах үгээс болж төслийн өртөг нэлийн хэмжээгээр нэмэгдсэн. За бас концесс эзэмшигчид консорциум болж орсон гадаадын хөрөнгө оруулагч нар энэ нүүрсний эрчим хүчний нүүрсээр ажилладаг технологид хөрөнгө оруулахаас татгалцсан зэрэг шалтгааны улмаас. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн жаргал тулгын эрдэнүүд Чинботын ундрам Дамдын сүрэнгийн өнөр улар нарын урилгаар Сэлэн аймгийн Сүхбаатар сумын ерхий боловсруулын 4-р сургуулийн 11А ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За эрхэм сурагчид та бүхэндээ бас улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс сурлагын өндөр амжилтыг хүсэрэё. Сайн сурч сайн өмсөлцөөрэй. За 82 50 их сайд гүцээгээ төрүүлж. Төвш тодорхой харилцлаа. Хинтээ амигт энэ жил гишүүдийн санаачлахаар хойтлын сумдын хүчлийн төвшин захилгаа эрчим хүчний чанарыг сайжруулах. За нэвтрүүлэх чадварыг дээшлүүлэх ажлууд хийгдэн. Баян Адаргаас дадал хүртэл хүчлийн төвшинг шугамын захилгаан дамжуулах агарын шугам дэд станцын хүчлийн төвшинг нэмэгдүүл чадлыг өргөтгөх ажил хийгдэн. За бэрх тусганы дулааны станцын барилга өгсөлтийн ажил энэ жил гүйцэтгэж шалгарсан ажил эхэлнэ. За Хинтийн аймагт Солонгосын Игзэн банкны хөнгөлтөө зээлийн хөрөнгөөр баригдах дулааны станц шинээр баригдах дулааны станцын ажил хийгдэнэ. За Дэлхийн банкны санхүүжилтээр хийгдэх санхүүжилтээр Хинтийн аймгийн төвийн нам дунд хүчлийн хуваарлах сүлжээг бүрэн шинжлэх ажил бас энэ жил хийгдэнэ. За 85 Ганнибал гишүүн асуулсан. За энэ Эрдэнэ бүрэнгийн захилгаа станц маань одоо яригдаад бараг 10